Монгол улсад тогтвортой хөгжлийг хэрэгжүүлэх үр дүнтэй засаглал үндэсний семинар Улаанбаатар хотно боллоо. Монцом агентлаг нэгдсэн үндэсний байгууллага удирдлагын ахтай хамтран зохион байгуулсан энэ семинарт олон нийтийг гамшигын эрсдлийг бууруулахад чиглэсэн мэдээллээр хангах асуудлыг өргөн хүрээнд авч хэлэлцсэн юм. Энэ үеэр газар хөдлөлт, цар тахал, гамшиг ослын үед авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар дэлхийн нийтийн туршлагыг судалсан. Түүнчлэн цөлжилтөө сүүдэн ганцуудын эрсдэл өндөр байгааг онцолсон юм. Ялангуяа манай орны хувьд цөлжилт эрчимтэй явагдаж байгаа нь олон эрсдлийг дагуулсаар байна. Семинарын үеэр яригдсан гол асуудал гамшиг гэж юу юм? Гамшигт бэлэн байх, даван туулах чадварыг хувь хүн улс үндэстэн яаж бийжүүлэх вэ гэдэг асуудал байлаа. Нэгц үндэсний байгууллагын мэдээлэлд 1980 оноос хойш байгалийн гамшигын хөнөөлөөр 4.2 трилион долларын хохирол учирсан. 1998 оноос урагш тоолох юм бол 17.2 сая хүн орон байргаа болж, жил болгон 26 сая хүн ядуурлалд өртөж 560 сая долларын гар цохирол амсч байна. Байгалийн гамшигт доогор орлогот орнууд хүчтэй өрдөж, тэдний дотоодын нийт бүтээгдэхүүний хохирол их байна. Тиймээс байгалийн гамшигын эрсдлийг бууруулах, гамшиг болоход мэдлэгтэй бэлэн байх, даван туулах чадвартай байх зорилтууд улс орнуудын өмнө тавигдаад байна. Нэг том хүндрэл сорилт нь бол яалтчгүй байгалийн гамшигуд байгаа. Гэтэ өнөөдөр бидний энэ сургалтаар байгалийн гамшигын эсрэг хүн бол яаж ч чадахгүй. Хүн хизээ яаж газар хөдлөх, хизээ яаж одоо тий салхи шуурга гарах хэрэг бол хинч урчлан тааж хэлж чадахгүй боловч ийм эрсдэл байдаг гэдгийг бид нар мэддэг учраас энэ эрсдлээс бид нар өдөр тутамдаа өөрсдийнхөө одоо энэ эрсдлийг даван туулах чадвараа би болгочих хэвээр байна. Үндэсний болон хувь хүний байгууллагын энэ чадрыг бэхжүүлж ах хэвээр. Тэгээ ер нь бол гамшиг гэхэлэр гамшиг болгон байгалах биш байдгийм байна. Тэм учраас байгалийн бус гамшигт хүн өөрөө эртнээс нэгдүгээр тийм гамшиг байлгахгүй төлөө ажиллаж амьдрах хэвээр. А хоёрдугаарт гамшигын эрсдэл байлаа гэхэд тэр эрсдлийг бууруулах арга хэмжээг авчих хэвээр. Одоо ч бол барилга байшингийн нуурах эрсдэл маш том эрсдэл. А гэтэн яг цэвэр бидний өөрсдийн ялангуяа барилгын компаниудыг засаг захиргааны нэгжээс нь мөрдүүлж байгаа тэр дүрм журм хууль тогтоомж стандартуудыг баримтлах гэдэг хүнээс өөрөөс нь хараат агийх олон ажил хийж болж байгаа энэ эрсдлийг байхгүй болохын тулд гамшиг эрсдлийг бууруулахад эрсдэлд суурилсан харилцаа холбоо бий болох үр дүнтэй аргачлал нь хямралын нөхцөл байдлыг үүж түүхээ хуваалцах зарчмаар мэдээлэл түгээх нь эрсдлийг даван туулах нөхцөл бүрдүүлдэг. Мөн гамшиг үед харилцан ихтгэлцэл бүхий харилцаа холбоог бий болгох нь чухал юм. Тогтвортой хөгжлийг хэрэгжүүлэх үр дүнтэй засаглал. Үндэсний семинарын үеэр гамшигын эрсдэл, бэлэн байдал, хариу арга хэмжээний мэдээлэл арга зүй судалсан. Энэ семинар тогтвортой хөгжлийн зорилтын биелэлтэд үнэлгээ өгөх зорилготой биш. Засаглал зохицуулалт, бэлэн байдал, хариу арга хэмжээний туршлагад чиглэсэн. Энд яаж системтэйгээр бодлого боловсруулж хамтран ажиллах асуудал хүчтэй хөндөлтлөө. Болгоомжтой үйлдэл холбоогүйгээр үр дүнд хүрэхгүй. Тиймээс засаглалын системийг сайжруулах нь чухлаа гэдэг мэдрэгчлүүд онцолж байгаа юм. Энэ салбар хоорондын одоо төрийн одоо захиргааны төв байгууллага, орон нутгийн байгууллагууд нь хоорондоо яаж уялдаатай ажиллаж, яаж бодлого нь одоо уялдаатай боловсруулж гарч ирэх ёстой юм бэ? Тэхийн тулд анхнаасаа нөгөөд нь яамд болон төрийн захиргааны байгууллагад тус тустай ингээд өөрсдийнхөө одоо ашиг өнцгөөс харах биш, бүхэлдээ тийм ээ бүхэлд нь хараад ингээд бүхэлд нь харсны үндсэн дээр эднэр бол хоорондоо уялдаатай ажиллах тухай ийм одоо чухал зүйлүүд болов хөндөж байгаа. Тогтвортой хөгжлийг хэрэгжүүлэх үр дүнтэй засаглал үндэсний семинарын үеэр газар хөдлөлт, үер, хөрсний нуралт, цар тахлын нөхцөл байдлын талаарх олон төрлийн мэдээлэл өгсөн. Гэхдээ энд хөндөгдсөн олон асуудлаас Монгол улсад цөлжилтийн аюул ямар хэмжээнд хүрснийг тунгаан өгүүлэхгүй өнгөрч болохгүй. Монгол улсын хувьд нийт газар нутгийн 76% нь цөлжилт доройлтод өртсөн. За үүний 56% нь байгалийн үзэгдэлтэй, харин 44% нь шууд хүний үйл ажиллагаатай холбоотой гэж дүнжээ. Үүнд уулуурхай, ис хайрг олборлолт, зохис тарьцаагийн зохицуулаагүй мал аж ахуй, ойн ашиглалт, түүмрийн хөнөөл хамгийн их нөлөөлсөн юм байна. Зөвхөн ойн ашиглалтыг аваад үзэхэд 1990 оноос хойш зохистой хэмжээнээс нь 4 дахин их модыг ойгоос бэлтгэн хэрглэжээ. Зөвхөн 5 жилийн хооронд буюу 2008-аас 2013 онд зудаа сулж 400 мянган хүн Улаанбаатарт шилжиж ирсэн гэх тоог ярьлаа. Энэ 1998, 1999, 2002 оны зудын жилд учирсан малын зүй бас хорогдлын тооноос шууд шалтгаалсан үр нөлөө. Орон нутгад орлогогүй болж амьдралд арчигдсан олон зуун хүн төв хот бараацсан. Онцгой байдлын ерөнхий газрын мэдээлснээр одоо Монгол улсын бэлчээрийн даац 2-5 дахин хэтрээд байна. За дээр нь
Цөлжилтийн хурдас гамшигын нөхцөлийг өдөөж, нийт газар нутгийн 10-40% цагаан зуудын давтамж 10-70%. Харийн зууд болох эрсдэл нийт газар нутгийн 42%. Үерийн аюулт өртөг эрсдэл нийт газар нутгийн 35% эзэлж байна. Аймшигт хохирол үүссэн он жилүүдийн сургамжийг ярьдагч цөлжилтийг сааруулах ажил удаашралтай байна. Энд төр засгаас явуулж байгаа бодлогын уялдаа чухал нөлөөтэй юм аа. Бодлог боловсруулна гэдэг бол одоо тийм Монгол улс нэгдмэл бодлоготай. Тийм учраас одоо тухайн салбраас хийгдэж байгаа бодлогууд бусад салбарын бодлоготойгоо яаж уялдах юм? Тийм учраас бодлогын уялдаа policy coherence гэж нэрлэдэг. Бодлогын уялдааг ер нь яаж нэгдүгээр дагуулахаараа хангах юм бэ? Хоёрдугаар гол асуудал бол энэхүү бодлогын уялдааг хангаж ажиллахын тулд яаж институцийн төвшинд хорилцсон уялдаатай та координацтай яаж ажиллах юм бэ гэдэг институцийн асуудал. За гуравдугаарт нь бол мэдээж хэрэг энэ бүгдийг хангадаг одоо хариуцлага механизм, үр дүнгийн механизмыг яаж бий болгох юм. За гамшиг гэдэг байгалийн үзэгдэл нэг талаас хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй. Үүнд хариуцлагатай үйлдвэрлэл нэвтрүүлэх, ёс зүйтэй эргэх холбоотой хариуцлагатай тогтолцоо чухал. Хөдөө аж ахуйд инновац нэвтрүүлэх, хостмол бэлчээр, сүргийн бүтээс, уулуурхай нөхөн сэргээлтэд анхаарах асуудал эд яригдэж байна. Чанартай бэлчээрийн даацтай тохирсон мал аж ахуйтай болж, малын гаралтай түүхийдээ хаягдлгүй боловсруулж, нэмэн үртийг шингээж, хариуцлагатай уул уурхай үйлдвэрлэлийг хөгжүүлж байж бид байгалийн хамгаална. Цөлжилтийн эсрэг томоохон аж үйлдвэрийн бүсүүдийг усаар хангах хөхмөр төслийг яарвчилмаар. Юуны өмнө хиймэл нуур хөв цөөрмүүдийг байгуулж, үерийн усыг ашиглах нь усны хомсдлыг шийдэх, гол мөрний усцад тохируулах хийх, үерийн уснаас сэргийлэх өндөр ач холбогдолтой. Дээр нь байгаль орчин уур амьсгалын сангаас санхүүжүүлсэн нийт төслүүдийн бодит үр дүнг тооцож ярих нь болсон. Өнгөрсөн хугацаанд 697 байгууллага 27 иргэн 17.7 тэрбум төгрөгийн төсөлд санхүүжилт авсан юм байна. Гэхдээ энэ санхүүжилт 2013 оноос хойш тогтмол бууж ирсэнд бас дүгнэлт хиймээр. Орон нутгийн нийт орлогынхоо 1% байгаль хамгаалах ажилдаа зарцуулах эрх байгаа ч ажил зохион байгуулахгүй байсаар тэр мөнгөний ихэнх нь оны төгсгөлд улсад хураагддаг. Үлийн цагаан охтонтой тэмцэх ажил хаяахан хор затсан болоод хідэн айлд дизель түнш тарааж өгөөд охтны нүх рүү хийгэрээгээд орхидог байдал бол цөлжилттэй тэмцэж байгаа бидний бодит байдал юм аа. Цөлжилт газрын дураатлыг илэрхийлэх хамгийн том индикатор бол Монгол орны байгалийн манай орны байгалийн бэлчээр байдаг. За байгалийн бэлчээрийн нэг талаасаа одоо энэ цөлжилт газрын дураатлыг илэрхийлэх үзүүлэлт болохын зэрэгцээ нөгөө талаасаа одоо маш их одоо өмчийн ялгварлаас болж бэлчээр бол улсын өмч, мал бол хувийн өмч тийм ээ. Энэ өмчийн ялгаанаас болж одоо маш их зөрчил үүсч ингээд шийдэгддэггүй ийм нөхцөлөөс болж одоо бэлчээр бол маш их доройтж ялангуяа энэ мал ихтэй аймаг бүс нутгт бол одоо хамгийн их одоо нэрвэгдэж одоо иргэн сэргэх чадхааргүй болсон тийм бэлчээр нутг бол нилээд их байгаа. Энэ нь бол одоо цөлжилтэнд төрөх одоо гол шалтгаан болж байгаа. Шар шорон шуурга, цөлжилт, хөрсний доройтлд бүхэлдээ Монголын эдийн засаг нийгэмд хүнд хохирол учруулж цаашдаж занл хийж байна. Тэр бомод үндэсний хөдөлгөөн зэрэг санаачлалууд дүрнэж байгаа ч тарьснаа арчлах, ургуулах, хамгаалах, хашаа хороогоо моджуулах зэрэг иргэдийн өөрсдийн үр дүнтэй оролцоотой ажиллаж чухал байна. Нийтээр нь цөлжилтөөс үүдэлтэй ганцуудын эрсдлээ төр засаг нэг сайн хэрэгцээд бодиттой тодорхой бодлого гаргахгүй бол Монгол улс хожимдож битнэ. Дэлхийн олон орн цөлжилтөөс үүдэлтэй нөхцөл байдлаа зохицуулж чадахгүй байсаар ядуурл, хүн амын төвлөрөл, нийгмийн бухимдалтад тулсан. Нэгдсэн үндэсний байгууллага эдгээрийг багцлаад судлахад дэлхийн хүн амын 30% буюу 2.3 тэрбум хүн хүнсний аюулгүй байдлын эрсдэлд орсон. 828 сая хүн өлсгөлөнд нэрвэгдсэн гэж зарлж байна. Ядуурл, эдийн засгийн бууралт, хямралт байдлыг өдөөгч нь цөлжилтөөс үүдэлтэй ганцуудын эрсдэл гэдгийг хүлээн зөвшөөрч байхад бид малын тоо 70 сая давлаа. Монголын шар шорон шуурга далай гатлан харийн орныг дарангуулж эхэллээ хэмээн цээжээ дэлдэн суух биш. Төрийн бодлого, яам агентлагийн үйл ажиллагаа, орон нутгийн хэрэгжүүлж байгаа ажлуудаа нэгтгэн зангидж бодит ажил дээрээ төвлөрөх нь чухал байна. Монгол улсад доктортой хөгжлийн хэрэгжүүлэх үр дүнтэй засаглал үндэсний семинарын үеэр яригдсан өргөн сэдвүүдийн дотоос зөвхөн Монгол улсад нүүрлсэн цөлжилтийн аюул ямар эрсдэлтэйг тоймлоход ийм байна.